За энэ зээлтэй холбоотой асуудал дээр бас анхаарахгүй болохгүй бүгдөө. Уул нь энэ аз үйлсний банкнаас авч байгаа энэ зээлэр бол хөгжлийн томоохон зорилтыг хангах төслүүдийг санхүүжүүлэх ёстой гэж харж байгаа. Улс орон нутгийн төсвөөр хийх бололцоотой хөрөнгө оруулалтын ажлууд дээр гадны зээл тусламжуудыг авч хийж байгаа нь бол зарчмын хувьд буруу юм аа. Тийм учраас энэ Алсын хараа 2050 одоо суулсан байгаа олон томоохон хөтөлбөр зорилтуудыг хэрэгжүүлэхэд энэ зээлийг зарцуулж болтгүй юм уу? Энэ тал дээр нэг хариулт авах ёо. Улс орон нутгийн төсвөөр хийх бололцоотой ажлууд дээр зээл авч ингээд хөрөнгө оруулалт хийх гэдэг нь өөрөө тийм учир дутагдaltaй зүйл байгаа шүү гэдгийг хэлэхийн зүйтэй байна. Хоёрдугаарт нь энэ аймаг орон нутгуудыг сонгож байгаа нөхцөл байдал нь одоо ямар шалгуураар явдгийг би сайн ойлгохгүй байна. Орон 17 аймаг сонгогдсон байна. Тэгээ төсвийн гол ачаалал авдаг өмнө говь орхон гэхмэчлэнгийн аймагуудыг хасаа ичж байгаа байхгүй. Төсвөд орлого төвлөрүүлдэг аймагууд нь одоо бүхий л боломжуудаа дээш нь өгөөд төвлөрүүлээд байдаг. Тэгсэн мөртлөө ямар нэгэн зээл тусламж гадны зээл тусламжид хамруулах болохоор хасаа ичждэг. Ийм одоо бодлого байж болох юм уу? 735 сая Америк доллар гэдэг бол асар их мөнгө шүү дээ. Бараг 2.5 их найд өшлөн төгрөг. Энэ мөнгөөр одоо бид нар дэд бүтц төр үйлдвэрлэл үйлчлэгээ явуулах, дэд бүтцүүдийг барьж байгуулах, бизнес эрхлэгчдийг дэмжих гээд байгаа бол энэ 17 аймагаас бусад аймагуудад нь дэд бүтц барих шаардлагагүй, бизнес эрхлэгчдийг дэмжих шаардлагагүй гэж үзээд байгаа юм уу? Харин магадгүй энэ орхон аймаг бусад тэр хасаад байгаа аймагууд чинь илүү энэ төсөл чинь хэрэгжих магадлалтай шүү дээ. Хүн ам олонтой. Тэр чинээгээр бас асуудал байдгийн шүү дээ. Дэд бүтцээ хөгжүүлэх, цаашлаад бизнесээ дэмжих, хүн ардынхаа аюулгүй амьдралыг бас орлогоо нэмэгдүүлэх боломжуудыг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагууд нь байдгийн шүү дээ. Яагаад ингээд ялгуултаа ханддаг юм бэ гэдэг дээр нэг хариулт өгөөч. Юм болгоноос ингээд хасагдаад амиргүй байна. Төсвийн одоо төсвийн хөрөнгө оруулалтаар ажил хийхэд ч гэсэн дандаа ялгаа сагтаа хандж байгаа. Орлого бүрдүүлдэг аймаг гэдэг юм уу, бололцоотой аймаг гэж үздэг юм уу? Маш багыг одоо оруулдаг. Маш бага хөрөнгө оруулалтууд оруулж байгаа, суулгаж өгч байгаа. Би одоо зарим нэг хурал дээр нь шилжсэн. Холбогд халбан тушаалтнуудыг дараг дагуулсан төсөв битээ оруулж ирцгээ гэж та нар. Энэ аймаг орон нутгийнхаа хөгжлийг жигд хангах байдлаар төсвийнхээ энэ төсөөллийг оруулж ирж байгаа ч. Ингээд цаашаа явах ёстой шүү дээ гэдэг санааг хэлж байсан. Тэгээ одоо ингээд нэг хөрөнгө оруулалтын ажил зээл тусламж гэхлээр дандаа энэ орлого төлөвлөдөг аймагууд гасчихад явах юм. Одоо манай аймагт энэ жил улсын төсөв 143 тэрбум төгрөг төлөвлөж байгаа. Сая төсвийн тодтогдол дээр гэсэн чинь 21 тэрбумыг ахаа нэмээ аччихсан байна. Тэр орхон аймаг чинь тэгээд яаж цаашдаа амьдрах юм бэ? Хөрөнгө оруулалт яаж хийх юм бэ? Энэ мэтлэнгийн асуудлуудаар жоохон жигд хүртээмжтэй хандж ямар байна. Асуултанд хариултаа баярлалаа. Баярын урал дээр очиж болох юм байна. За, болдын жоохон сайд хариулъя. За, Батлуу төгшний асуултанд хариулъя. Хэм гүшүүнэ. Монгол Улсын ерөнхий санаачилсан үндэсний хангамж аюулгүй байдал, үндэсний хөдөлгөөний хүрээнд үндэсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын 2022 оны 6-р сарын 17-ны өдрийн 36-р тогтоолоор баталсан байгаа. За, энийг та одоо манай дунд туцааны хөгжлийн томоохон хөтөлбөр асуудал биш гэж арай хэлэхгүй байлгүй дээ. За, энэний дагуу чтэр засгийн газар шинжилгээний бодлогын хүрээгээд Улсын хурлаар батлагдсан бас төлөвлөгөө байж байгаа. За, тэрэн дотор энэ хүнсний аюулгүй байдал, хот төвийн тэнцвэртэй хөгжил, аж үйлдвэр гээд бүх асуудлуудтай энэ төсөл маань өөрө бүрэн одоо уялдаа холбоотой
хэрэгжих хугацаа нь 7 жил. За зөвл эргэн төлөх хугацаа нь тэрнээсээ цаашаага 25-30 жилийн хугацаатай ийм төсөл хөтөлбөрүүд байгаа юм. Хот хөдөөгийн тэнцвэртэй хөгжил гэхээр бид хөдөө орон нутагт бий болж байгаа, анхан шатнд бий болж байгаа өртөг шингээсэн мал аж ахуйн гаралтай, газар зэргийн гаралтай энэ бүтээгдэхүүнүүдийг одоо өрсөлдөх чадвартай болгох. Анхан шатны дэд үзүүдийг бий болгох. Тэнд одоо болсон хүчнийг нь бэлдэх гээд маш олон талтай ийм төсөл хөтөлбөрүүд бүсчилсэн хөгжлийн агуулгаар ингэж хийгдсэн байгаа. Тэрнээс биш энэ нэг сумыг хөгжүүлэх гэдэг асуудал биш. Тэр сумаар дамжаад газар зүйн байрлалын хувьд бүс нутгийн бүсчилсэн байдлаар хөтөмжтэй байдлаар цаашаага тархах дамжих ийм одоо хөгжлийн гинжин бүтцээр газар зүйн байрлалаар сонголтууд хийгдсэн байгаа ийм асуудлууд байгаа. Тэгэхээр боломжтой гэдэг нь нэгдүгürt биш шүү. Одоо байгаа бий болсон байгаа дэд бүтэц болон хөдөө чон гаралтай бүтээгдэхүүнүүдийнх нь түүхээд зэрэг өрсөлдөх чадварынх нь бас үзүүлэлтүүдийг харж ингэж сонголтууд хийгдсэн байна. Хоёрд нь ерөнхий сайдын засгийн газар энэ төслийг анх одоо судалгааны түвшинд хүлээж авахд 3 аймаг байсан шүү. Энэ дүн дээр баруун 3 аймаг байсан. Харин энийг өнөөдөр нэлээ одоо хүртээмжтэй болж бүсчилсэн хөгжлийн одоо суур энэ газар зүүн байрлал тэр агуулга дээр нь үндэслэж 17 аймаг 52 одоо суурин газар дээр илүү хүтэмжтэй байдлаар ингэж хийгдсэн байгаа. Тийм учраас энийг зүгээр орон нутгийн одоо төсөв хөрөнгөөр хийгдэх ажлууд гэж бас үзэхгүй шүү. Энд маш олон дэд үтсийн асуудлууд байгаа. За дээрэс нь энэ одоо олон улсын байгууллагуудын олон улсын түвшний стандартаар тавьдаг гэрээ хэлцээрүүдийг дагаж хийгддэг ийм сургалт, бүтэлдэхүүн тусламж гээд одоо урд өмнө байгаагүй урд өмнө одоо ялч зээлүүд төр багтж байгаагүй нэн өнгөлттэй манай талд одоо илүү их хөтөмжтэй ээлтэй ийм зээл байгаа. За энийг бол одоо бид нэлээдгүй лоббидчээж олон улсын байгууллагуудад ажиллаж байгаа Монголын талаас ажиллаж байгаа маш олон том бүтэц бүрэлдэхүүнээр энийг хөөцөлтөж байж ингэж орж ирж байгаа. Энэ бол ганцхан Азийн хөгжлийн банк ч биш. Энэ 3 санхүүгийн институт. За дээрэс нь тодорхой хэмжээд 10% төр нь Монголын засгийн газраас бас үүрэг хүлээж оролцож байгаа ийм бүтцтэй одоо томоохон төсөл байгаа юм аа. Тийм учраас энэ хүчний аюулгүй байдал хот хөдөөгийн хөгжил тэнцвэртэй хөгжилгээд томоохон дунд хугацааны хөгжлийн бодлоготой маш сайн уялдсан тэдгээрийнх суурин болж цаашаага одоо ингэж явах ийм төсөл байгаа юм аа. За тэгвэл тэр аймагуудын хувьд ямар За 84 ажлын хэсэг 84. За аймагуудын шалгуур дээр бол маш олон судалгаануудыг хийсэн. JICA-гийн олон улсын байгууллагуудтай хамтарсан 2 жилийн судалгаа, Азийн хөгжлийн банкны 3 жилийн судалгаа, Монгол Улсын шинжлэх ухааны академийн одоо 100 орчим эрдэмтэд ажиллаж хагаад хөгжлийн ирээдүйн сайтай 69 байршил буюу түүхийд бүтээгдэхүүнээ дотоод гадаад зах зээл дээр гаргах ийм одоо нийлүүлэлтийн сүлжээ, тээвэр логистикийн хамгийн стратегийн байршлуудыг сонгосон. За энэ дотроос хамгийн гол хүнсээр өнөөдөр Монгол Улсын хэрэгцээг хангаж байгаа 52 сумыг сонгож байгаа. Нөгөө үлдчихэж байгаа хэсэг нь бол илүү уул уурхай олон улсын тээвэр логистиктэй холбоотой учраас тэр сумдуудыг одоо өөр төслийн үрэнд шийдвэрлэх зүйтэй юм аа. Энэ төслийн үрэнд бол бид нар илүү 2-3 жилийн хугацаанд дотоодын хүнсний хэрэгцээг 100% ангах тээвэр логистикийн ийм сүлжээг байгуулах чиглэлээр бол хийсэн. А яг тухайлсан Эрдэнэ тулгын тухайд бол маш олон хилцүүлгүүдийн газар дээр нь хийгээд Эрдэнтийн гол үйл төрүүдээс өсөж байгаа зүйл бол нийлүүлэлтийн сүлжээ буюу анхан шатнаасаа одоо Булган аймаг дээр байж байгаа ашигтай байршлуудаас түүхий хідэ татаж эцсийн бүтээгдэхүүн болгож боловсруулах нь чухал байна гэдэг өсөлтийг удаа дараа тавьсан учраас бид нар Булган аймгийн болон Сэлэнг одоо Дархны бүсд байгаа гол гол стратегийн байршлаас Эрдэнтийн одоо үйл төрийн бүс рүү түүхий хід нийлүүлэх дээр анхаарсан. Эрдэнт өөрөө одоогийн суурилгдсан инженерийн дэд утц бол хэрцэнгүй одоо сайн байгаа. А нөгөө талд бол хөдөө аж ахуй яамаас явж байгаа 980 тэрбумыг бол Эрдэнтийн одоо үйлдвэрүүд ашиглах бүрэн боломжтой байгаа. Энэ төслийн хүрээнд ч гэсэн олгогдж байгаа зээлийг аваад үйлдвэрлүүгээ хийх боломжтой байгаа. Гагцгүй энэ дэд бүтцийг нь сайжруулах гэдгээрэл энэ ялгаа байгаа болохос бусад аймаг сум аж ахуй нэгжүүд бол зээл аваад ашиглах бүрэн боломжтой.
нөгөө талаасаа эхний үе шатанд хэрэгжих 78 сая доллар нь бол буцалтгүй тусламж байгаа. Тийм учраас дараагийн 2-р 3-р үе шатан дээр байгаа зээлийг бид нэр бас заавал ашиглах үүрэг бол хүлээхгүй. Тийм учраас буцалтгүй тусламжийн үр дүнгээс хамаарат цаашид одоо хэрхэн энэ төслийг үр ашигтай хэрэгжүүлэх гэдэгтэр тухайн үед нь бол шийдэл гаргаад явах өрн боломж бол байгаамаа. За цагаан хүүгээд рүү утгач юм асуулсан. За та бүхэнд өдрийн мэнд хүргье. За энэ зээлийг за зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Гэхдээ зээл авах сайхан